чода. Сатай гисиг бүгд нарин тулонгод ордуудсийн анхны сай бачин Скватрин одонд Зодонгийн дамдаг үгийн мэндэсний зуун жилийн ой. Агуу чигсийн нагц олхнууд ордуд суу тогид хүмүүдээр Монголдоо мандайдаг үннийг мэдэт түгэ бишиг түгэ. Болд шиг зоригт экономичдийн Багдаан тогсон чулуу тазар Бир ямтайг нь хадгалуулсан мэргэдийн бэлгэн ухааныг өгсөн түвэн. Хямрдаг уяачдын хөл орсон хөл шороо бүлэг мордын туура тамгалсан иксүү аграа. Үчил бүхчүүдийн агвиан шингэсэн зүлэгт логоон дэвжээ. Би чүгэсэн бүгдийн минь өлгийн утгаа. Даривчуул бид их Чингис хааны алтан хэмдийтэй тээж түрүүлсэн Асын Азстаа дэлхийн Сотгун болгох сугун хүмүүжүүлсэн алдарт уулын гатангийн хийн амин оргийнхан олнууд зов билээ. Бүгд найрамд Монгол Ард Улсын анхны сайн мачин Сквадрын одонд Нодонгийн дамдаг хүүгийн мэндэсний 100 жилийн ой. Алдарт мандаа уяач дамдаг хүүгийн төвдөг. Хол мандаа уяач бад чулууны мөнхтөр. Хол мандаа уяач Дасрингийн од гэрэд. Хөд мандаа уяач төвдөнгийн бат цооч. Улсын адард уяач өрчм бадмын адар сайхан нарыган алдар шуудан дэмж хотойдол сайхан наадгаш байна. Зодонгийн дэмдэг хүү 1917 оны 3-р сарын 15-нд Залгатхан аймгийн Эрдэнэбайдсын гошуу одоогийн Ховд аймгийн Нарын сумын нутагт хорших Олбообор толгой гэдэг газар Лотонгийн 2-р хүү болон мэндэлжээ. Дамдаг хүү 1940-1950 онд орон даяар өрнүүлсэн мянгат болсон болох хөдөлгөөнд идэвхтэй оролцсон. 1950 онд мянгат болсон болж бүгд найрамд Монгол Ард Улсын засгийн газраас Ирээмэйхэн 5 хүшүү болын дүрсгийн дурсгийн дурсгийн сүлд мөнгөн хоц агар хуунгаар шагнуулж байсан байна. Дамдынхуу 1946 онд оны 7-р сарын ардын хувьсгалын 25 жилийн ойд өргөдөн оролцож бүгд найрамд Монгол Ард Улсын сайд нарын зөвлийн ерөнхий сайд улсын шалгарсан өшөө баатар маршал Чойлсонгийн алтан үсгтэй баярын бичиг хүлээж авчулсан байна. Дамдынхуу аймаг сумын ардын хурлын депутатаар удаа дараа сонгогдсон ажиллаж байсан. Дамдынхуу 1953 он мал нийгэмлэхэд хойно 1185, үхэр 129, адуу 138, ямаа 125, тэмээ 18, нийт 1595 долгой мал нийгэмжилсэн байна. Малаа сайн өсгөж, малаа гарах түүнчийн эд ноон клашгийг бүрэн дүүрэгээ хангаж билүүсний учир 1961 он Скватрин одонгоор шагнагдсан байна. Өнөөдөр судачууд адар суудныхаа үйлс гавья амжил бүтээлийг бахан бахтан хоолч үйдээ таниулах мөнгчүүдэх адар шүүх ажлыг зохион байгуулж байгаа лээ. Өнөөдөр Монгол Улсын Нарын Эрдэнэ Модар Эрдэнийн түүгийг зузааж яваа үүнийг мандайлан сур болж яваа олон уяач нар энэ хүү судайцаган бүгдөө дүшиж суу адгаан мандуулж байгаа лээ. Ингээд улсын алдарт уяач Өрчм Бадмын тавхан дээ. Танилцуулъя. Ховд аймгийн Дарын сумын харьяат Өрчм Бадмын адар сайхан 1976 онд төрсөн. Бага наснаасаа өрөөд замын ядмыг дагаж урдан мориноч улс томхсны 67 жилийн ой наадмаар даан насад аман хөзөдөж бусад олон наадам айрг төрөө авч байсан юм а. Идүүгээ морь уйх ухааны өвөгөөсөн өвж энэхүү амжилтанд хүрэх суурин тавьсан юм а. Өвөө ядман Дарын сумын хүний багамчаар ажиллаж байсан ба том баг нэмээ хоёр алдартах алаг морьтой улстан алдартай сайн уяаж байсан юм а. Ардын хувьсгалын ойн баяр наадмуудаар улсад жил дараалан даа шүүн халин үрээн төрүүлж төмөн болноон баясаж байла. Адар сайхан 2014 оноос эхлэн өвөөгийнхоо үйл хэргийг залхамжилж бидаан морь үжигснээр идүүгээ 10 жилийн хугацаанд улс бүсийн наадмаас
арын нэгэн айрэг түрүү авч бусад наадмуудад мордов догтлог хурдуулж байна. 2016 онд Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын алдарт туяаж цол тэмдгээр шагнагдсан. Алдраа тэмдэгтээ бүлцэн ирсэн Монгол улсын алдарт туяаж Үржин Батмын алдар сайхан бүлцэн ирсэн байна. Төвдөнгийн Батсууж 1978 онд Улаанбаатар хотод төрсөн, 1996 онд 10 жилийн дадан гурдуга сургуулийн төгссөн, 2003 онд Хөдөөж Бийг сургуулийн эдийн засагч мэргэжлээр төгссөн, бага насаасаа хурдан моргонох улмаар мор уйх эрдэмт шамдан суралцаж 2001 оноос Бийдан мор уйсан байна. Өнгөрсөн 17 жилийн хөтөлбөртөө засгийн газрын доктортой улс бүсийн уралдаанаас 19 төрөв 78 айрг төрөв авч байсан байна. Батсуужийн мор уйх нүрх хөдөлмөрийн үндэн 2015 онд Монгол улсын алдарт уяаж, 2016 онд Монгол улсын мандаа уяаж, 2017 онд Монгол улсын тод мандаа уяачаар шагнасан байна. Ингээд Монгол улсын тод мандаа уяаж төвдөнгийн Батсууж хүлсийг ирсэн байна. Хүндэт наадамчид та бүхэн алдаршуулан байгаа хиймрлэг уяач та баяр хүргэе. Зочид төлөөлөгч та бүддээ миний өндрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Энэ сайхан сутайнуудын та эзэн Чингис хааныхаа зарал зарилгаар нутгалан суурьшилж олон зуун жил нутгалахтаа Суутай нутгаан алдаршуулж Монгол улсын төлөөгүй дэлхийн дахинд суу алдраа нутгалуулсан олон гавьяатан алдартнуудыг төрүүлсэн олон сайхан бүтээн байгуулалт хөтөлбөрийн сайчууд төрүүлсэн ийм алдартуудаа нутаг юм аа. Засгийн аймгийн чуулган дарга Аюулдаагүн Монгол улсын их хурлын гишүүн Нарын Самбуу Бямдорч төрийн сайд Чулуун Баатар Хөрөг Баатар мөн аймаг сумын олон дарга нар энэ сумаас дөрөнг гарсныг бас тэмдэглэн хэлгээд таатай байна. Эрүүл мэндийн салбарт Монгол улсын алдар суугаа төрүүлсэн Жам Хөдмөрийн Баатар Жам тэргүүтэй олон эмч нар төрч хүмүүс Монгол улсынхаа хүн ардын эрүүл мэндийн мананд онцгой амжилт гаргаж байсныг бас тэмдэглэн хэлгээд таатай байна. Боловсролын салбарт олон докторууд төрөн гарч Монгол улсын хойчгийн ирээдүйг боловсруулах, хүмүүжүүлэх шин бүтээлийг бий болгохын Монгол улстаа ихээхэн хувийн нэмэр оруулсныг бас энэ дэлгэрэн хийж байна. Хончин Баатрууд, Малчин Баатрууд 8 төрж Монгол улсын Хөдмөрийн Баатар төрийн шагналт Хогтхир тэргүүтэй Хөдмөрийн 7 Баатар улсын алдар төрөөч хончин 30 гаруй төрлөнг гарсан ийм бас алдар зүйтэй нутаг юм аа. Сум орно хөгжилт төрөхийн төлөө сумынхаа нэгдлийн дарга засаг даргаар олон сайчууд ажиллаж байсан энэ бас тэмдэглэн гэлий. Манай нэгдлийн дарга Гавьяатын Ишээ Бүгийн Даваа Дамчаавад Мөнх Цоож нарын олон дарга нар энэ сум орно үр бүтээлтэй үлдэж амжилт бүтээлийг бас хөргөн ажилласан байна. Сутан гишг наадмыг үе дараалан жил дараалан хийж хаашгүйдээ оломжлуулах ажлыг сумын иргэдийн урал засгийн намгийн газар санаачлан хийж бүтээн хэрэгжүүлж байна. Бид энэ сайхан нутгийг бас манай хамгаалж бас бүтээн хөгжүүлж хишгийг нь олон төмөндөө хүргэж байх ийм бас агуулга энэ сутан гишг наадмын байгаа юм. Мөн өөр айнг улсад ажиллаж байгаа алдар гавьяатнуудынхаа хишгийг ард түмэн та бүхэндээ хүртээж харилцсан сүлцээтэй сум орныхоо хөгжлийн төлөө ажиллах юм бас агуулга ажиллаж байгаа гэдгийг бас та бүхэндээ тодорхойлон хэлье гэж бодож байна. За энэ ажлыг бас санаачилж анх мандайлан манай төвдөн насны өр хүүхдүүд
манай Монгол улсын анхны сайн малчин Субатрийн Дандин Күүгийн өр утан энэ утагт санаачлан эхэлж байгаа нь үнэхээр олзуур хөштэй сайхан ажил байгааг энд онцлон тэмдэглэж байна. Монгол улсад Ховд аймгаас төрсөн Тод Мандаяш 3 байсан 4 төрсний 3 нь Ховд аймгийн дарилсмын харьяат байдаг нь үнэхээр бахархалтай юм аа. Энэ утгаараа бид Тод Мандаяш албан тушаалч нараараа дамжуулан дарилсмандаа нутгийн брэнд Сутан хамгийн адуу болохыг зорж байгаа юм. Бид сумандан эзэн болж сайхан амьдарсан гэсэн урайтай ажилладаг болсууд. Энэ ажлын гүрээнд манай Дариусумаас энэ алдарт уяачдаараа дамжуулж Дариусуманд байна Сутан хамгийн хурдан адуу бий болж Ховд аймаг төдийгүй баруун бүсэнд улсад хурдан хамгийн адууны цөм сөрөг бий болоосай гэдгийг хүсэн бас ерөөж байгаа юм аа. Энэ ажлыг бас манай уяачд маань нутгийн зам олон маань хамтдаа хийх байхаа гэж бодож байгаа. За ингээд амьдгүй агсныхаа 100 жилийн ов Тод Мандаяч Батцоож Олд Гэрэл Алдарт Уяач Атар Сайхан Нарынхаа Алдарт Цулыг Алдаршуулах Мялаалгын Баярын Үйл Ажиллагаа нээснэг мэдгийа. Сайхан Мандаяачны маань ирж бас баяр наадмын тэмдэглэж байгаа. Энд дээр манай уяачд бас амжилт гаргасан зарим уяачдээ бас аймгийн алдарт уяач шагналыг одоо Тод Мандаа уяачдаас одоо гарах нь бэлэн болсон байна. Ингээд аймгийн алдарт уяачаар Сүнг Дорж Овогтой Эрдэнэбаатар. Энэ бол болд хэрхэн хатагдсан тухай, эсвэл бодлын чулуу хаанаас хаа хүртэл нүүдэлсэн тухай зохиол биш.
холбоо бор толгойд лодон гих хүмүүний дэд хөвөн болж хорвоод ирсэн урт холын бодолтой алсын хараатай ноён нуруу өвдөх шамдирч хорвоогийн мөнх хүсийг үзүүлсэн нутгийн ханда баян жаажа хэмээн авгаалуулж явсан дандинхүү болоод түүний үргэлжлэлийн тухай дуулал болоо. Эцгийн голомтоос өрх тусгаарлаж гал голомтоо бадраасан үрсэн одоо улсдаа нэртэй төмөндөө буянтай өвгчүүлдэй ачлалтай аж төрж явна. Аавынхан алдрыг нуглалгүй харин ч төв эвшээл гэж нэр сүрийг нь дөрвөн зүгтээ дуурсгаж ач зээн өсөж эсгий сунгаж явна. Наран жаргах зүгтээ намблаг гихч морцсон аавынхан 100 насны ойг ёслол төгөлдөр тэмдэглэн ерөөл дуудаж буян даллан 93 наадмаар ёслохоор аавынхан төрсөн нутгийн зүг төмөр хүлгийн жолоо залсан нь энэ буй заа. За эцэг маань нутаг орондоо баг насыг малмалдаж өнгөрөөсөн. 1950-ад оны ихэн үед нэгдл нийгэм болоход 1582 толгой мал нийгэмлжсэн одоо ийм байдаг. За энэ нэгдлийн анхны гишүүн бөгөөд Монголын анхны одоо сайн малчин ингэж болж байсан байгаа. Энэ утгаараа орон нутаг одоо бас энэ хүнд хүндтэй үзүүл 100 жилийн өмнө ургийн хантай хамтран одоо хийж байгаа явдал бид баяртай байна. За одоо бидний энэ одоо сууж байгаа миний сууж байгаа энэ газар бол буянт гэдэг нэртэй одоо сумын төвөөс урагшаа 20 гаруй километрт байдаг ийм сайхан одоо устай хужуртай ийм сайхан нутаг байгаа. Энэ нутагт одоо би төрсэн байдаг юм аа. 50-аад оны их үед тэр нэгдл нийгмийн малыг мал яаж одоо 1580 хордлого мал нийгэмжилж нэгдлэлд одоо өгсөн байдаг. Энэ бол тухай үедээ бол одоо олон тооны мал гэж ингээд тооцогдно. А энэ малын суур өгшил дээд өгшил нь бол одоо манай аавын мал байхыг үүсэхгүй энэ тийм л байгаа гэж би ойлгож байна. За тэгээд энэ Монголын 1996 онд хамгийн сайн малчин гэдэг цол тэмдгийг сайн малчтын анхдугаар зөвлөгөөнөөс Улаанбаатар хотод очиж авсан Чойволсонгоос гардаж авсан байдаг юм аа. За тэгээд тэрнээс хойш нэгдл нийгмийн малыг хариус хэсэ сайн болж өсгөж 5 төрөлдөөр нь өсгөж боож авсан учраас 1961 онд Сүхбаатар хотод гол шагналсан юм байна. Тэгээ одоо нэг зүйл байгаа зөр 1950 оны үед нэг жил Хөдөрмийн Баатарын болзол гэж байсан тэр 5-5 жилээр шатлсан юм болзлыг манай хангацсан байгаад нэгэн үед бол их олон хүн энэ Хөдөрмийн Баатарын болзлыг хангаад тэгээд одоо Содон зүйн цогтөрөл гэж Монгол мундаг одоо Хөдөрмийн Баатар хүн би тэр хүн Хөдөрмийн Баатар болоод манай Сүхбаатарын одон 10 сүлгүүд Хөдөрмийн гавьяны улаан төгийн одон халтар гэдэг хүнд бол одоо ингээд алтан гац одонгуудаар ингээд шагнасан байдаг юм аа. Тэгээ энэ нутаг бол угаасаа одоо хөдөлмөрч бүтээлч тийм одоо сум одоо 8 одоо баатартай нэг улсын баатартай зур уяач гэхийн хувьд бол Монгол улсын мандаа байж миний ах Амдын хүүгийн төвдөн гэж хүн байсан 1981 онд одоо 3 насны мөрөө төрүүлж байсан ийм сайхан түүхтэй. За миний ах Монгол улсын одоо зөвлөх эмч 2 дугаар амьдэгт одоо мундаг эмч байсан нэргүүгд хүн бий. Хуучнаар бол сайдны 2 дугаар эмлэг одоогор бол 2 дугаар эмлэгт нэрэмжт одоо мэсслийн хөлөө авахын нэрэмжт тасаг байгаа. Энэ хүний зург хөргөн одоо тэнд хүртэл байж идэм аа. Ингээд одоо дамдын хүүгээс төрсөн төрөн гарсан хүүхдүүд нэр төртөө одоо сайхан амьдарч байгаа нэг жишээ бол энэ. За миний хувьд бол би Мон Хурд компани байгуулж одоо захирлаар нь олон жил ажиллаа. Манай компани бол барилга арчим хүчний ажлуудыг хийдэг энэ бүтээн байгуулалтын ажлыг хийдэг юм компани юм аа. Миний аав одоо Сүм Орон нутгаар мордог сайхан тохиулж, мороог сайхан одоо эдлдэг, ундаг, өсгөж боожуулдаг тийм хүн байжээ. Тэгээ энэ одоо үлгэр дуурайл бидний одоо удамд шингэсэн байна гэж ингэж үздэг юм аа. За би баг байхтаа бол одоо Сүм Орон нутгаар
мор уралдаж байсан. Тэгээ мор дээгүүр давхиж байсан ийм одоо сайхан амжилтуд байдаг. Улаанбаатарт миний аав шилжин очоод энэ нутаг орноос мор аваачин уралдаж улсын наадамд уралдаж байсан ийм түүхтэй. Тэр бас доогуур дохоогүй дээгүүр сайн давхиж байсан ийм одоо Улбаатар ховдын одоо даривын морийг Улаанбаатарт энэ олон мартай хутгаад уралдахад хаах нь уу давхих нь уу гэдэг энэ жишээг тогтоож байсан байдаг. Тэгэхээр зэрэг тэр эндээс аваадсан мор, хоёр мор аваадсан тэр ядам гэдэг хүний аалаг мор нь одоо Улаанбаатарт улсын наадамд 42 дор давхиж байсан. За би 42 гэж ойлгож байна. Тэр хавцаа ингээд давхиж байсан юм түүхтэй байдаг юм билээ. Тэр бол 1970 хэдэн оны 80-аад оны үед манай эцэг бол одоо тустай гарахтай 200 грам богтой байсан гэж байгаа юм. Тэгэхэд миний ард байгаа нь буурал богтой гэдэг энэгээр нутгалдаг. Энд бол 200 грам одоо богтой байхад нь аргалын хуц ирж одоо хонь сөрөгт нийлж тэгээд одоо манайхны хонь өсөж боожж тэр одоо 1000 грам болж байсан юм одоо угшил түүх одоо байдаг юм аа. Энэ бол сайхан. Иинхүү ураг төрөл нэгдэн хол ойрын сонин хуучилж учралгы утсан сэтгэлэн дэвтэн дурсан ч хөөрнө. Өндөр насыг зоогсон өвгдийнхэн амар мэндийг эрен золгож буйн номын авшиг хүртэн хитийн үлсэн өрөөл гэж буйн энэ болоо. Эргэд ариа монголын намаас өдрөөд өдөөд өсөгөд өчмөдө сонжадаа инжсэн ба тамжилдаа амзалаа дэги дэги дөөд үжнэ сонжаж чаармаз хамаа зүгэнэ зүндөр жирж мэд зүгэ бүтэ зүгэнэ зүгэ мэд эрен чим бог зүндөр ши бод ши хамаа дөөд манаж дэ чэсэн ба зэмэр дэ чэн дэ гөрвэн дэ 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 инжсэн ба ши дэ гэн чэсэн ба дэ ши дэ гэн чэсэн ба ши дэ гэн ши инжсэн ба зэн гэн ши инжсэн ба дэ ши хай ясо жүдэ гэн ши инжсэн ба нэ ба дэ ши инжсэн ба сайн ба дэ ши инжсэн ба лүнгэн ба дэ ши инжсэн ба чүйн ба дэ ши инжсэн ба даржин ба дэ ши инжсэн ба башины бодо шинжи богдо таядан дисэн намасэдэн алдо до до дугас өди дичэ жүнэ жимшинэ зэрва тандалын дээр жимдан дэ годо ондор жомэ өдэн сала жүдэ жимдан дэ дигичэ салдар жи жимдан дэ дэр жэн шинэ мар жо ондор жо дэ мэр шивэр жо тамэр шивэр жо дэ мэр шив ад шивэр жэ сэ дур жэ нэ дисэл бар гэн дэ ондор жэ сэр мар жэ сэр голдо мар жэ мар жэ жо годо жимдан жэ дэ шэдэн дэ дэр лэ жэлэ лама зондо ар жэ зондо жима дэ шигэ мар шэдэн дэ жэ сондо мар жэ сондо жима дэ шигэ мар дэ шэдэ жэн дэ дэр лэ жэ гай мар жэ ор жэ шэдэ мар жэ дэ шигэ мар шэдэн дэ дэр жэ мачэ дэ мар жэ ор жэ дэ шэ ор шигэ мар дэ шэдэ жэн дэ дэр жэ индэ ондо мал мар жэ мал жэ мар дэ шигэ мар шэдэн дэ дэр лэ жэ лэ дэ шэр ор жэ шэр жэ мар шигэ мар дэ шэ дэ жэ ма гор жэ дэ шигэ мар шэдэн дэ дэр лэ шэ ор жэ дэ мар жэ мал дэ жэ мал дэ ор жэ дэ мар жэ ондо ондо шэ ор жэ мар шэдэн ар нэ мэ шэдэ ор жэ ор жэ ва ма жэ ондо жэ жэ ор бар шэ дэ дэ Дэлэ шо омс розан да хана хамаг өрмөр мөхөм хөм бат үз сэнжэс лос моё да шэдэ бол лос бат дэ дэр жэ дмар жэ дмар жэ дэр жэ шэс бат дэ хэмнэр жэ газл бат жэм дэ чөгөнэ гэн чөгөн мөр жэ бат гад гэн шэ мат гад жэ дэ мар дэр жэ мар дэ жэ бат дэр жэ бат жэнэ сэ мөр жэ дэ шэ жэ лу бэ шэ дэ мөр мөр дэ хэ жэ дэ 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 Манай атма болосон түүхтэн ажилсаг амьдрал их мэддэг гүүх сухтан ажил сургадаг ажил хийсэн хүнд маш их дуртай. Би 17 настай энэ айлд орж ирсэн. Тэгээд би 60 хэдэн насндаа манай хатма таалтагсан. Тэр болтол бидний амьдралыг үдээ зэрэгт явуулаа. Намайг 83 нас хүртэл дээрээсээ биднийг харж үүч, биднийг өргөшөөж үүч байнгын ингэж яваад одоо үдээ зэрэгт насналлаа. Би энэндээ маш их хайртай, маш их баярлж байна. Би тэгээд одоо үдээ насандаа насалчаад би машинаар би 1200 км газар ингээд авхад би хатмаахан энэ сайхан түүхт явдлыг хийхэд ирсэнд нь баярлж байгаа юм хүүхэд би. Манай хатмаа анх эхлээд энэ Овдо аймгийн энэ сумуудаас өмнө гавья шагналт хийсэн хүн мөнгөн уц юу майхан одоо ингээд тав шуу малны юм одоо хүртэл байгаа. Би ингэж хэлдэг байсан. Одоо ингээд түүхтэй явчих. Би их ядраа тар багнасан та хүүхдүүд баг шиг байж хат. Би энэ Баянжаажгийн дотгоор ямар өдөр орцгоо би энэ амрах өдөр над ирэх болов гэж ингэж хэлсэн. Тэгний итгэл юм байна.
намайг тэг сайхан сургадаг л байсан юм байна. Эдний хөгтөдөө өсөдрөх тэр амтан өсөж амарын дасуулт гэхэд тэгээд мар ийдэг болсон юм анаах. Тэг адуу 90-од нэгдлийн ядуун дотор бол хурд адуу байна чи уухгүй байна гэд амтыг шаарддаг байсан. Тэгтээ надад уйдж ясаа нэг 90 өнгөртлөө манайх нутагтаа иртлээ 90 мар үегүй байгаагүй дээ. Монголчууд бид хүндтэй зочдтой зориулан мал хагалж эдээ шүүс бэлддэг. Тэр ч ёсоор нутгийн ард нутгаа эргэсэн эрхэм зочдоон ухтав. Халуун чулуутгаж хамаг жаргалан хэлэлцв. Унсан газар угаасан усандаа ирэх ийм сайхан билээ. Уугул нутгийн элэг нэгт түмний сэтгэл ийм халуун болоо. Нэртэй сүртэй өрсийг нь түм мэднэ. Тэгвэл одоо алдар нэрийг нь хайрлан ухаан ургуулж хөлийг нь дөрөөнд хүргэсэн эцгийнхэн тухай өгүүлсв. Дамдынхүү 1917 оны 3 дугаар сарын 15-нд Засагтхан аймгийн Эрдэнбейсийн хошуунд мэндэлжээ. Тэр нь одоогийн Ховд аймгийн Даривсуйн нутагт орших Холбоо Бор толгой гэдэг газар. 1930 онд эцэг нь бурхан болж 13 настай Дамдынхүү малмаллах ажилд зүтгэж 1933 оны 5 дугаар сарын 18-нд 16 насндаа эвшилтэй гэр бүл болж Ховд аймгийн Даривсумын нарийн бичгийн дарга Дармаас гэр бүл бологцтын гэрчилгээ гардан авч гал голомтоо бадраачээ. Малаа сайн өсгөж, малаас гарах түүхийд ногдол ашгийг бүрэн дүүрэн ханган биелүүлсний учир 1946 оны 7 дугаар сард ардын хувьсгалын 25 жилийн ойн баярт өргөдөн оролцож Бүгд Найрамдах Монгол Ард Улсын сайд нарын зөвлөлийн дарга улсын шалгарсан Хошообаатар Маршал Чобсонгаас 309 тоот алтан өсгтэй баярын бичигч хүлээн авч байж. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын сайд нарын зөвлөлийн ерөнхий сайд улсын шалгарсан Хошообаатар Маршал Чобсонгаас 309 тоот алтан өсгтэй баярын бичигч хүлээн авч байж. Дамдынхүү 1940-50 онд орон даяар өрнүүлсэн 1000 малчин болох хөдөлгөөнд идэвхтэй оролцсон 1950 онд 1000 малчин болж Бүгд Найрамдах Монгол Ард Улсын засгийн газраас эрээ майхан 5 хошуу малын дүрс бүхий дурсгалын сүлд мөнгөн хуц агар хуйвангаар шагнуулж байв. Дамдынхүү аймгийн ардын хурлын депутатад 1 удаа, сумын ардын хурлын депутатад 2 удаа сонгогдсон ажиллаж байсан. Төр засгаас түүний хөдөлмөрийг үнэлж Сүхбаатарын одон улс хувьсгалын 50-60 70 жилийн ой медалаар энгэрийг нь милааж байж. Тэрээр 1953 онд 1580 толгой, 1955 онд 1682 толгой мал улсын бүртгэлээр тоололж байсан гэдэг. Өр хүүхдүүдээ мөр бүтэн хүмүүжилдэг шүсгэж цагаан мөртө амьдэрсэн эрхэн хүмүүний амьдралын замналын талаар хэд товч өгүүлэхэд ийм байна. А онхан 100 жилийн ой дээрэд өнөөдрийн төрсөн газар нэрж одоо ийм сайхан баяртай наадам хийж байна. Батчаажийнхан Тодманлоо яши наадмыг хийхээр ирсэн бид нар сум орондоо ирсэн айгүй сайхан байна. Миний аав ээжүүд бол ирсэн ажилсаг багасаалд одоо үр хүүхдүүдний хүмүүжүүлж биднийгаа хүмүүжүүлснээр бид нар ийм сайхан амьдарч байна. 1600-1700 тарихтай тэнцдэг өрмжийн чанар дугаар аюу эрийя гэж бодчихъя.
Улем дине чыннар төгөлдөт. Өнгөнө тонмады төлдүшиге. Өтсүксилин те сахана тарраги чини ху. Өтсөдөн өтсөд ханшигүйэна. Ханли сетеге демин бодамара. Она отдала, а не гадает, что не они. Харикаса, сахаркаса. Когда так ухух тут за маленькая сахара, пойдет она. И не дима, шиходит она. Вот это я не сосудом сахара, не дырам, что только это. Вот она вот это. Он нахрен шайд, я ему говорю, что гуса. Когда я ему говорю, что гуса, төтпінген чын дээр хоғыр үшчүү сэште. Тэгээ нэгэн насуурад. Тэгээ мана ауын дорай гээд бэхгүйу. Тэгээ оруулхгүй эсэн чын сүүлдэн тэгээ ото орух хэнэн ч ото оруа яхэн гэж. Тэгээ төтпін мана ауын дорадусы има. Тэгээ гал мана хан ай ламэг ишээ бутаг сайхан байсан. Монгол аду молор эрдэн дээдл жамдарсан Дамдын хүүгийн хөвгүүд цөм морин дэлгтэй. Багасаа нүүдэлчдийн уламжлаан даган Монгол ахуйд төрнөж, морин дэлдээр өссөн хөвгүүд нь улсдаа нэртэй, түмэндээ түшигтэй алдар сугаа мандуулж, эрхэлсэн ажилдаа эзэн нь болж яваа улс. Тэдгээрийн дотор моринд хайртай Монгол түмний хизээний танил, Монголын хурд морины төвхөнд мөнхрөн үлдэх 140 үл гандах амьд хөшөө босгосон алдарт манлаа уяач төвдөн багтна. Манлаа уяач төвдөн ардын хувьсгалын 80 жилийн ойгоор 3 төрөв хүртэж явсан нэгэн. Ийм сайхан гэр бүлийн ахトゥ 6 амин холбоотой сэтгэлийн хэлхээтэй өссөн тодорхой. Унтаа заан шиг сутайн цас төргөл үлэмжийн тансаг үзэгдэн. Одоо ч энэ сутай уулын бэл, энгэр, сух аваар нутгийн малчин түмэн дөрвөн өдрөлдөө буурайн сэлгэж нүүдлэн амьдрс арал байна. Налгар сайхан намаржиж, өнтэй гэгч нь өвлжиж, хагдралгүй хаваржиж, зугаатай зуншчихдаг дөрвөн зүг найман зөхөстөө таван хошуу малд тун чигээлтэй сайхан нутаг да. Ховтай аймгийн дөрөвсөн байраа Дамдын хөв гэж миний аав 100 жилийн өгийн тэмдэглэж нутгийнхаа алдартнууд уяачдынхаа ойг тэмдэглэсэн энэ сайхан баяр наадамд хүрэлцэн ирээд байж байна. Би тэгээд аавынхаа тухай нэг сайхан дуу хийе гэж бодож соёлын төрвийн ажилтан шараагаар хөгжмийн юу дууг нь өчлөөд шүлгийг нь өчлөөд соёлын төрвийн ажилтан Эрдэн цогоор хөгжим хийлгэж дуучин жаргал тогтохоор дуулуулсан сайхан дуу бүтээж нутагтаа ирлээ. Ингээд миний аав бол 100 жилийн өмнө үрэнд бол миний аав бол олонтой сайхан Ховдой аймгийн дариусныхаа хэмжээнд Баянжаажаа гэж хүндлэгдэн хайрлагдж явсан улсын сайн малчин хүн, мянгат малчин хүн. За тэгээд миний аав бол мал маллах Мор уях эрдэмд гармгаа сайхан амжилт гаргаж байсан нөхөрсөг зан чанар сайтай ийм хүн байсан. Аа манай ах Монгол улсын манлаа уяач төвдөн гэж нэг сайхан хүн байсан. Би улсын алдарт уяач 3-1 төвхөн ойгоор төрүүлгэж байлаа. Тэгээд одоо тэр удам залгаад манай төвдөхийн хүү мэн Батчаж одоо бас Монгол улсын тод манлаа уяач болж одоо биднийг баярлуулан морь хордлуулж байна. Энэ газар бол сутай хайрхны бил газар байгаа. Энэ одоо сайхан өндөр сүрлэг уулс устай. Энэ газар бол миний төрсэн газар байгаа. Өхөрчлүүд гэдэг. Миний ах манлаа уяач төвдөн бас энэ төрсэн.
Тэгээ энэгээр манай аав Ховд аймгийн дарууны мянгат молчин аав маань энд нутгалж энэгээр одоо зундаа гарч иж сайхан зуны цуслангийн газар байгаа юм аа. Би Ховд аймгийн Дарив нутгаараа овглож явдаг. Би гэхдээ энэ Ховд аймгийн Дарив нутгаар өсөөгүү, төрөөгүү. Энэ миний аавын минь, өвөөгийн минь, өвөг эцэг бүх өр удмын минь нутаг. Тэгээ энэ нутагта ирээд сайхан байна. Яагаад вэ гэхээр би энэ нутгаар овглож явдаг вэ гэхээр энэ нутаг нэг л нэг сайхан байдаг. Уул, ус, одоо ингээд энэ үхэр чулууд гэдэг газар, үхэр шиг том том чулуутай. Энэ хүрхрээ сайхан голтой. Яг би одоо аавынхаа төрсөн газар зогсож байна. Тэгээ төрсөн газар дээр нэрээд нулимс сонглоо. Үнэхээр сайхан байна. Аавын нутаг үнэхээр сайхан. Манай аав чинь ийм сайхан нутагт төрсөн байна гэд аавараа бахарч байна. Өвөөгөрөө бахарч байна. Эмээгээрээ бахарч байна. Өгдөнгөөр нь бахарч байна. А миний өвөө бол 72 онд Харшаан төртөө гэдэг газар очиж тэнд сууршиж тэрнээс хойш аавын минь үе миний үе тэнд ингээд нутгалж байгаа. Тэгэхээр аав өвөөгийн минь анханд очисон сайхан тахтай уул бий. Тэр ингээд уулан дээр бид нар цагаан сараараа наадмын өмнө байн хадоны сэтгэл нэг жоохон хямарсан үедээ энэ тэр өвөөгийн уулан дээр ахаа сайхан байдаг юм аа. Өвөө маань надад их 6-7 настай гэдэг нь их итгэж байсан юм шиг байна. Яагаад вэ гэхээр надтай ингээд их ингээд олон юм одоо ахトゥ хамаатан садныхаа талаар, өөр удам хойч үеийнхээ талаар надтай ингээд 6-7 настай гэлтгүү өвөө минь нүднээ их муудцсан байлаа. Надтай их юм ярьдаг байсан. Ямар сайндаа л өөрийнхөө ингээд дээшгээ 5 үе надаа хэлж байсан. Аа тэгээ тэр ингээд 5 үе би ааваас асуусан чи аав мэддэг үү? Өвөө чинь чамд яг тэгэж хэлж байна. Өвөө тэгэж хэлж байна гэдэг. Тэгээд ингээд өвөөгөөс аав асуугаад за тийм ээ аав нь одоо л мэдэж байгаа шүү дээ гэж надад хэлж байсан юм аа. Бөхлодон гэдэг манай өвөөгийн аав маань болохоор өөрөө ч нутаг орондоо барилдаад төрүүлж байсан. Гор морин уралдаалт төрүүлдэг байсан. Тийм хүн байсан байгаа юм. Аа тэгээд Чимэг гээд Лодон гэдэг хүний аав нь байна. Тэгээд тэрний дээд үе нь болохоор Дангаа Донгоо гэж сайхан шилэн сайрч дээр үе ятаг хүнд тусалдаг одоо тийм хүмүүс байсан. Манжуудтай хэвтерсэлттэй тийм хүмүүс хүн байсан гэлээ. Тэгээд тэр Дангаа Донгоо гэдэг хүнийх нь хүмүүсийн ингээд өвөө судлаад утсан тэр үед Арангай чигийн хүмүүс байсан гэлээ. А тэгээд би яг уу одоо өөр хойч үеийн залхамжлаад Алтан гад судантай Монгол улсын тодмонлаа үеч гэдэг цолыг эрхэм сайхан цолыг хүртсэндээ энэ өөр удам юм энэ нэг сайхан заяа намайг энэ уул ус маань төшиж явсан болов гэж боддог доо. Өвөө аавынхаа нутгалж байсан энэ сайхан газар хүүтэйгээ цугэрсэн. Миний хүү энэ жил одоо 10 дугаар анги. Аав маань намайг 4 дугаар ангид байхад намайг энд авчираад аавтайгаа цугви. Энэ үхэр чулуу, тосонгийн даваа одоо сутай хайрхныхаа билд очижилаа. Одоо ингээд хүүтэйгээ ч гэсэн энэ үхэр чулуудтай ирлээ. Одоо ингээд энэ наадмаа ингээд тусгаад өнгөрөөгд одоо тусангийн даваагаараа давна. Сутай ингээд харихнаа харна. Энэ сайхан юм аа ингээд энэ сайхан уул усаа хүүдээ ингээд танилцуулж аавынхаа ингээд одоо надад ингээд энэ сайхан нутаг ийм байдаг шүү гэдгийг харуулж яасан чи хүүдээ харуулж явнаа.
За, дарилсан мэй сутан гуяшдай холбоон нь бол 2000 анх гэж байгуулагдсан. Одоогийн байдлаар бол нэг ерөнхий тэргүүлэгч төшөөр нэг 20 орчим тэргүүлэгч төшөөнтэй. За, нэгнээдээ нэг 100 шахуу яаштай багтаасан төрийн бас байгууллага байна. За, ерөнхийдөө бол 2002 оноос байгуулагдсан цагаас хойш бол нутгийн одоо адуун сэргийн хурдууд мөн хөгжлийг сайжруулах тал дээр бас нэлээд тодорхой ажлууд бол хийгдсэн байгаа. За, 2010 онд бол 2012 онд бол засаг томин дэмбэрлийн санаачлахаар бол Скватер аймгийн Асхат Эрдэнэ цагаан сумуудтай бас энэ нутгийн алдар туяач тийм дэмжлэг туслах зайдаар одоо гэрээ хэлцээр хийж тэндээс одоо адууны хөгжлийг бол сайжруулсан байгаа. 4 жилийн мөрийн хөтөлбөрт бол энэ сутайн гişг наадмыг зохион байгуулахаар бид нар бол мөрийн хөтөлбөрт одоо тусан ажиллаж байгаа. За, энэтэй уялдуулаад бол дариусан мөн сутайн гişг наадам анхны Монгол улсын сайн малчин Лодайн Дамдангүй агсны мэндэсний 100 жил сумаастарсан сумын алдарт уяачдын одоо алдрын одоо алдаршуулах өнгөчлөх ийм зорилттой энэ наадмыг бол цохон байгуулж байгаа. Энэ наадмын нэг жавхаа 6 насны хурдан морины уралдаан байлаа. Аргагүй л молор эрдэнэн дээдэлдэг морьтон монголчуудын хиймрийг бадраас нь мэдээж. Гинга хадааж гэрэлд орчлон баясгах унаач хүүхдийн жавхаач сэтгэл бахтам ажээ.